За ингээ маань студид маань зочд маань ирсэн байна тэгээд. Сайн байцгаана уу? Катрина тэгээ манай Бэлээ ирсэн байна. Тэгээд тэр намралтын өдөр юм төрөг яа. Намралтын өдөр мэндийг хүргэе. Зэнхэр телевизээр зэнхэр телевизээр та нартайгаа уулзахад сайхан байна гэх. Гоё зурагтаар гарна гоё. Яа, зурагтаар гарна. Одоо гарч байгаа тий. Тэгэж яа. Сонсогч байна. Татараар маань сонсох юм байна да. Сонсох ихтэй шүү. Ондоогаараа өтгөн шингэлнэ. өтгөн шингэлдэг аа шүү. Ийм хайрт маань ийм гоё. Аа яа. За яасан. Тэгээс эхлэх гоё яаж. Ойртоо тийм. Арта юу ч юм да. Ойртоо шинэ магазин үлгийдэж авч байгаа манай Vibration. V-Mag. Таас мэдж байгаах V-Mag. Тэрнийхээ ажилд орсон. Аха. Тийм. Хизээ нэг чинь та магазин 11 сарын 21-нд Зүг Болромтой хамтраад айгуу том ивент хийж байгаа. Өвөр Монголоос Таг гэд хамтлаг өргөдөж ирж байгаа. Тэгээд зөндөө олон артистууд, дижнер, Катрина бас хамтлагтайгаа орно. Чи өөрөө бас байгаа. Би хөтлөхөр байгаа. Би бас хөтлөн аха. Тийм хөтлөгчийн карьераа хаалхыг би өөртөө хөтлөхөр нь бол дорого. Гэтэ яг хаа би хөтлөж байгаа. Шинэ жилээр чи гоё болно шинэ жил. Яг хөтлөх бол надад нэг таалагддаг л. Би нэг хөтлөж үзсэн юм аа. Тэгэл чинь зөв дуулчаад буух ч амар гоё аахгүй. Тэгэл гараал дуулаад буугаал. Тэнгуут хөтлөгчийн ингээ бүр хөтөн оройж байгаа хамт байж юм байна. Тэгээ би нөө сохтоо олон хүмүүстэй ганцаараа ирвэл удаан байвал эсвэл байлаа. Тэгээд та хоёр ч бас нэг Vibration team байдаг штэ. Нэг Vibration гэдэг нэг team community шинээр үүсэж байгаа. Шинээр ч гэж ер нь бол үүсээд 3 жил болцоо. Тэгээд танигдахыг зорж байгаа гэж ойлгож байгаа зүгтээ. Тэгээ гоё эдний баг бол зөндөө гоё юм хийсэн юм билээ. Гадаад руу артистуудыг таниулах зорилготой гэж ойлгосон зүгтээ. Яа. Yes. Анхны альтаа юм бол яа. Зөндөө олон артистууд авч явсан юм билээ. Тэгээ одоо тэрнтэйгээ уялдуулаад V Magazine гэдэг тийм одоо төлөө үлгэд авч байгаа. шин санаа тий юу лээ fashion урлаг соёл тоо очоо залуучууд чиглэсэн тийм юмнууд хийн гэж ойлгож байгаа. Тэгээ Бэкман бас тэр нөө хамгийн анх зохиос үнэ. Яа за. Community байгуулагчид юм нэг. Би болохоор зүгээр гоё хамтарч ажиллаад тэгэл ер нь намайг жоохон спортлж байгаа л гэж ойлгож байгаа. Тэгээд энэгээр зургатаар дамжуулаад бас өөрсдөө сурталчлахыг хүсэж байгаа ба. Баярлалаа. Өөрсдөө сурталчлахын үлзэр лаунч event нь болох юм. 11 сарын 21-нд Зүг Болром дээр болох юм. Тэр сайн ярьж чадахгүй л байна л да. Тэгээд тайгын хамтлаг ирж байгаа. Тэгээд өөр бас инсталляц арт гэж ярьдаг хаа. Тэгээд биетээр байгалийн одоо материалууд ашиглаад одоо хөшөө гэж ярих үү. Хөшөө тийм керамик урлаг тийм байгалийн материалууд ашиглаж хийдэг. Тийм Отгон баяр ихч маань. Тэр хүний бүтээлүүд бас тэр их юм зүг болгоом дээр тий. Өөрсдөө яг ирээд үзээрэй бид нар бас тайлбарлаж бас сайн чаддаг. Хамтлагаас бас Royal Heartex маань оролцсон. Royal Heartex оролцсон. Тэдний хамтлагч ингээд ерөөсөө яадаг юм биш үү? Нөгөө нэг өөрсдөө зарлуулахгүй ивентэн дээр бид нар зарлуулахгүй жаад болж юм болж гэдэг тийм. Тэгдэм юм шиг үлээ тий. Ер нь аюу нууцлаг тийм байж байгаад гарах дуртай. Өдөр болоо сюрпризтэй. Би бас дуулна. Гэтэ яг уу би болохоор өмнө ингээд зүгээр ингээ өөрөө гарч ирээд зүгээр давхар дуулдаг гэсэн юм. Одоо болохоор яг хамтлагтай гэж гарлааснаа би өөрөө гардаг. Хамтлагтай амьд хөгжимтэй яг юмнууд хийхийг хүсэж байгаа. Өмнө яг хийж лээс тэгээд илүү сонирхолтой сонин юмнууд үзүүлэхийг хүсэж байгаамаа. Дижнераас гэвэл Баатар Торч, Гэрлээ мэрлээ, тэгээд Марио гэдэг дижнер бас тоглож байгаа.
амар гоё юм болно. Марио чинь Мара тэгээд хоёр чинь үнэлээд Марио болц тий. За рөтө болохоор өөрөө энэ vibration гэдэг одоо юуных нь community-гийнх нь баг үүсгэсэн хүн энэ тэгээд анхнаасаа цугбайсан хүмүүс болохоор ерөөсөө чи ингээд өөрөө мэдж байгаа учраас нэг асуултууд ингээд асуухгүй ингээд ерөнхийдөө ойлгоод байгаа учраас би зөвхөн ерөнхийд нь тайлбарлахад юм vibration гэдэг юм тим байна. Энэ нь болохоор та нэг Берлин руу аягүйх Монгол уран бүтээлчийг наадам эдрээр монголчуудын одоо наадмын үеэр жишээ нь Монгол уран бүтээлчдийг Герман руу авч ийм соёлын одоо солилцооны хөтөлбөр шиг тийм юм одоо хийдэг community гэсэн үг. Тэгээд тэрэнд нь өөрөө маань хөтөлбөртэй манаас байдаг. Тэгээд тэрнийхээ хүрээнд одоо ингээд V magazine гэдэг чи бит магазин юм уу эсвэл онлайн юм уу? Дижитал магазин. Тэгээд жилийнхаа эцэст бид нэр битээр бүх хийсэн ажлуудаа жилийн эцэст ингэж битээр гаргана. Тийм. Хийсэн төлөвлөгөөтэй явж байгаа. Тийм одоо V magazin. V. Ийм одоо ийм логотой манай. Ийм лого байсан. За ийм сэтгүүлээ гаргаж байгаа юм байна. Тэг. Одоо Монголд бас ер нь л дээр янз янзын магазинууд байсаар ирсэн тий цаг үе болохонд. Одоо гэсэн дээ сүртэй байдаг бас та. Тэр тагаад амар тий явсаар хагаад энэ ингээд маа сэтгүүлийн одоо гоё юм бөөхөө ингээд үргэлжлсээр байгаа байна. Одоо тэд энэ бусад сэтгүүлтэй харьцуулбал юугээрээ онцлог маах ийм юм ерөнхийдөө илүү голчсон гэдэг юм онцлог юм бол одоо залуучуудыг нэлээд хамарсан. Тэгээд урлагаар тэгээд хөгжим рүү илүү чиглэсэн. чи зачин Sorry бая. Гадны соёлыг Монголдоо илүү дэлгэрүүлж түгээх. Тэгээ Монгол соёлоос гадагшаа гэх ингээд дэлхийг хамарсан гэдэг утгаараа. Тий. Сурагч солилцоо гэдэг шиг гаднаас гоё артистуудыг эдгээр амар хавчирдэм байлээ. Тэднийг Монгол залуучуудаа ингэж толилуулаад эргээгээд Монгол артистуудаа гадны зах зээлд ингэж баг зэрэгч гэсэн ингээ хүргээд ингээ цаашдаа ингээ явах тийм хитийн зорилготой байгаа гэж ойлгосон. Үнээр гоё юм хийж байгаа юм. Тийм. За тэгээ гаднаас хэрэг юм. Тайг гэж хамтлагийг энэ удаад онцлог. Тайг нь болохоор өвөр Монголын одоо Шинжаан нутгаас гарч ирж байгаа тийм Монгол swag-тай мөртлөө тийм электроник хөгжим хийдэг. Та YouTube-с үзүүл байгаа. Тайг гоё тийм электроник хөгжим хийдэг. Хоёр залуу гэж ойлгосон. Хоёр нийтдээ 3 юм л тийм. 3 хүний бүрэлдэхүүнтэй тийм хамтлаг. Тэрийг яг перформанс нь бол амар гоё болт юм билээ тийм. Яг язгуур урлагийг орчин үеийн электроник хөгжимтэй хослуулад айгуу гоё перформанс хийдэг. 11 сарын хэдэнд дилээ? 21-нд Зүв Ballroom дээр. 11 сарын 21-нд манай ивент илүү жоохон амьд өгцөн арай жоохон тийм сүнстэй байх болов уу гэж бодож байгаа. Сүнслүүд байгаа. Очиж сүнстэй тийм айж байгаа сүнстэй тийм ивент бол. Тэгээ бас Отгон баяр ихчийн маань бүтээлүүд манай лоббигоор тавигдана. Тэгээд ямар бүтээл гэдгийг энэ удаадаа жоохон нууцлаг харуулдаг чи. Тинчээ бас ирж сонирхоорой. За одоо V magazine-аас өөр хийж байгаа юмнуудаар нь ярилцлаа. Манай шинэ дуунуудын дуунуудын ажил болж байна. Би харин жоохон цалгартцсан явж исэн гадуур дотор тэнэ. Тэгээд одооноос юм багтай болоод нэг юм жоохон албан ёсны яамны үзэг гэж бодож. Тэгээд жоохон албан ёсны үзэг гэж бодож. Тэгээд нэг хамтлаг босгоч гол жоохон мөнгнаа л гэж. Ийм мөрөөдөл уус нэг хамтлагтай болохоос аахгүй бас би бол хипхоп байх ч ёсгүйсэн. Тий. Батамч намайг юм болоо. Тэгээд уул нэг жоохон панк ч юм уу тийм панк гэж нэг тийм экспериментал нэг тийм хөгжмийн хамтлагтай болох хүсдэг. Тэгээд хамтлагт хөгжим тоглолтог хүмүүсээ бол над руу ингээд холбогдоод гоё хамтлагтай болмоор байвал шууд хэлээрээ. Доорх имэйлээр. Доор эш авьяасаа үзсэн бичлэгээ илэргээрээ. Сонгон шалгаруулалт хийнэ. Тэгээд гоё хамтармаар байна. Олцсон дээр нь сайхан рекламуудаад ингээд аваад нэр баярлалаа. Сэтрүүлтэй тооёртой сайр баярлалаа. Баярлалаа. Ийм сондоо энэ да надаар тэгээд ганц альбом бэлээгээр болж. Найз нь яг одоогийн байдлаар хувийн ажлаа хойш нь тавьсан. Тэгээд одоо магазиныхаа
нүүр царай болж байгаа. Хувийн ажил болох юм шиг. Бараг тэгж болж байгаа. Тийм. Тэгээд нүүр царайн дээр нь гарах хүмүүсийнхаа зураг авалтын одоо нэгд өдрхийн яг тэрэн дээр яг 100% фокуслцсан. Яг одоогийн байдлаар тиймэрхүү байдалтай байна. Яа. Тэгээ манай Бэлээ бас стилистээр ажилладаг байгаа. Тэгээд миний сүүлийн хоёр клипэн дээр стилистээр байсан. Тэгээд Чи тэ бүр явахаа бэлдсэн юм уу? Одоохондоо бол яг зэрэг тодорхой хэлж болж чадахгүй. Нэг сард бид нэр Fashion Week-ийн үйл ажиллагаанд оролцохоор багаараа явах гэж бодож байгаа. Ер нь л бүх юм жаахан тодорхойгүй аа. Хин ирэх нь хэлж болохгүй. Нүүрэн дээр нь хин зураг авахулж байгаа нь бас хэлж болохгүй. Тэр Болохгүй тий. болно. Cover дээр За тэрийг ноцлоо. За нууцлсан дээр хөө тэр бас хүмүүс бас тий cover дээр гаргадчих амар том зүйл шүү дээ. Тэгэхээр тэрийг бас өөртөө V magazine-ыг хайжгаад Тэр юу хийснэ гэхдээ мэдмээр л vibration гэдэг Instagram дээр хайнгууд одоо ямар юмнууд хийсэн гарч ирнэ. Яг тооцоод бодоод үзсэн чинь нийтдээ Монголдоо тэгээд гадааддаа нийтдээ 30 гаруй ивентийг одоогийн байдлаар зохион байгуулсан байгаа юм лээ. за хамгийн шууд үзэгчдэд маа гэл өнгөрөх 5 ивент хэлдэг. Carnival de Culture. За жоо дэлгэрэнгүй ойлгомжтой ирш. Ажил болгон 5 сард Берлинд тийм парад болдог Аа, байна. яг 8 цаг ингээд явдаг. Тэрэнд өмнө жил анх удаа Монголыг төлөөлж оролцсон. Тэр амар юм гоё болсон байгаа. Тийш тий хонгор цай тий өндөө Монгол соёлоо түгээхийг хүссэн юм билээ те. Энэ талбайгаар ингээ гоё явдаг те. DJ Тийм ингээ олон хоног дандаа Монгол маш том парад байгаа. Үдчээр цөөхөлөө мөртлөө тэгээд юм хуурахаар нэгнийгээ олохоор юм бас юм community болж үүсгэл юм байна. ямар нэртэй гинэ? Carnival de Culture. За хоёр дахь нь Хоёр дахь нь Nachts гээд ивент байгаа. Одоо үзэсгэлэн гэх юм уу? Анаа сайд нэр үзэсгэлэн гаргасан юм байна. 2 Тэр нь болохоор Монголд болсон те. Тийм 2 хоног Улаанбаатар хотод гад Берлинээс үзэсгэлэн авчирсан Миша гээд одоо Berkane Residence спонсор залуу. Тэгээ өөрөө бас юм гэрэл зураг дардаг. Тэр залууг үзэсгэлэн бид нар Монголдоо зохион байгуулсан. Тэгээ нээлттэй үйл ажиллагаанаас аягүй гоё болсон. DJ-тэй, live performance-тэй, Passage гэдэг газар болсон. тэр амар гоё тий басаж. Саж гойтой. Тэгээ жоохон бахта тийм баг амьдэрдэг байсан шүү Тэс юуг яваа. дээ. Тэнд нэг юм динамит амар юм зардаг байсан. Berkane юу ирсэн гинэ? Residence гарна баунсер хамгаалж ирнэ. Berkane гэж өөр юу юм те? Тэрийг Berkane гэж тийм клуб Exclusive club гэх юм уу? тэгээд face controlтой тэгээд амар олон цаг орж мардаг тэгэл. Нэг илүү дэлгэрүүлж яриад яах вэ? Тэгсгээд Энэ хоёр Германд Берлинд амьдардаг байсан болохоор өөртөө болохоор юм мэддэг болохоор нэг юм зүгээр л хүүхдийн зуу гэж юм шиг яриад. Berkane хин ирж байгаа юм шиг тийм үзэгчдэд бол ойлгохгүй Berkane гэж яг юу юм гээд тэгээд нэг тийм амар клуб байгаа. Нилээ exclusive club байгаа. ер нь бол хэсэг нэг 10 жилийн хугацаанд дэлхийд номер 1 клуб гэж явж ирсэн юм лээ. Саунд систем дуурлал моргтойгоор. Тэгээд одоо арай байсан юм шиг үлээ. За гуравт юу вэ? Гуравт гэвэл сая Morning Star-ын Euro Tour-ыг тийм. айгүй амжилттай болсон. Тэгээд камертоны төөрийг гэсэн. Вау тийм. Тийм ер нь Бараг бүгдийн нэсэн. Баг тэгэж байдаг. Одоос гоё танах тун утахгүй гоё хоёр хамтлаг Европ явах гэж байгаа. Манай Европт байгаа монголчууд Vibration-ыг дагаад хүлээж агаарай. Та энэ доороо линкээр ороод ишиг хараа. тийм линктэй гарч ирэх юм уу жинхнээс? Гарч ирэхгүй юм. Тэгээд гарч ирдэг бол cool л дээ. Тэгээд шууд явж байгаа болохоор тэгж хурдан идэж чадна. Яг бид нэр ирээ хүсвэл гаргаж чадана. Тэгээд эрт яг чадахгүй гэж бодоод байгаа юм уу? бэлдээд тааруулбал болох юм байна тэгээ. За тэгээд ерөөсөө нэг хөтлөгчтэй Vibration-ы 3 хүнтэй шийдлэг юм бол Биднийг өөрсөнд баярлалаа. Та хоёроор юу байна? Танай хамтлаг тэр ингээд сууж байна. 7 нэгтээ ингээд байж штэ. Надад хөвгчлээ байгаа. Надад хөвгчлээ. Хоол идэж мэтэл. Одоо байж хоол идэн мөнгөлж хоол исэн байгаа. Голаш хийж байгаа гэсэн. За яг болж байгаа хойныг давхар болж байгаа учраас бас тий гівгэнт маа айгуу гой үнэртсэн. өөрчлөгдөд гомн болчих магадгүй шээс. Гээд харсан чинь.
нөгөө юм уран бүтээлч хүмүүс ингээ өөрсдөө рекламдаж сайн чаддгүй юм шиг санагддаг. Ийм лаг уран бүтээлчдийг жишээ нь хинч мэддэггүй шүү дээ. Жишээ нь зураачдаг ч юм уу. Тэгэхээр тэр мэрийгээ ингээд сайн мэдүүлэх одоо монголчуудаа ядаж хүргээд цааш нь ингээ өөр орн руу бүр ингээ Монголд мэддэггүй хэрнээ өөр оронд бүр амар лаг болцсон тийм Монгол артистууд зөндөө байдаг. Тэгэхээр тэднэрийгээ ядаж мэдээсээ тэгээ би нэгээ жоохон сурталчлаад бөөндөө хамт явъя тий нэг юм нийгэмлэг гэх үү community тийм юм болж яваасаа гэж хүсэж байгаамаа. Тэгээд би нэгээ мэдж авцгаая гэж бодож байгаа юм. Ер нь л тэгэл дуулдаг бол дугаалдуулаад өгүүлдэг бол өглөөл явжээл тий. Тэгэл харин тэрийг цаашаа таниулах, борлуулах тэрийг тустай хүмүүс хийдэг байхгүй бол угаасаа Монгол бид нар аягүй цөөхөлөө учраас өөртөө ингээд дууснаа давхар дараа нь хамгийн дургуй мэдрэмж тэр зөө. Гэхдээ өөрийгөө реклам чадахгүй шүү дээ. Тий яг тэрнээс гадна миний хэлэх гээд хамгийн дургуй юм нь дууснаа бууж ирснээр тайцны ингээ мөнгө авах бол хамгийн тэнэг үйлдэл би өөр тэрэн дөр амар дургуй тэгээд ихгүй байх гэхдээ ямарч боломж байхгүй тэгээд хүн өмнөөс нь тий дансаа явуулаад байдаг тий. Тэр нь амар ирчмээр амар тайцсан дээр ингэж амар ингэжсэн бууж ирсэн гэд төлбөрийн наашаа өсч Дэвд тэгээд төлөв юм байна дөө гэдэг. Тэгэхээр ер нь бүгдээр ингээ өөр өөрсдийн ингээд гоё мэрэгсэн чаддаг юм өөр өөрсдийн позишн дээр өөр өөрсдөө хийж чадах юм хийгээл тийм гоё тэрийг одоо хийх гэж манай vibration man бас гэдэг гэж байж тээ. Тэгээд ингээд нэг нэрний доор байхаар өөр хүмүүст юм хаалттай юм шиг бас санагддгүй гэж магадгүй те одоо нэг юм. Тэгэхээр тэхгүй яг ингээд гоё санаатай хүмүүс байх юм бол нээлттэй ингээ бөөндөө ингээ хамтраад юмнуудаа хийвэл гоё юм шиг санагдаж байна л гэж бодчих те. Ийг нэгтэл шиг. Игтэл гоё хамтл юмнуудаа хийвэл гоё юм шиг санагдав. Бид нар ихтэй ахтаа нэг цум авсан. Төөх байгаа да. Ихтэй байвал амар таа бид. Тэгээд гол яагаад миний одоо мэдж байгаагаар бол гол асуудал нь юу гэхээр өөр орны залуучуудтай уулзаад хэл мэдэхгүй ч гэсэндээ одоо танай улсын одоо хөгжим нь юу юм урлаг нь юу юм ингээл ерөөсөө нэг л хэл байгаа ш тэр хэлээрээ л ингээ хоорондоо ярилцсан. Одоо ингээд YouTube-с жишээ нь хайн штт те ямар хөгжим танай улсад байд ингээл тэгэл тэрнгээрээ л харилцаж байгаа болохоор тэрийгээ хамгийн ихний хэлжинд хөгжүүлээл гэж бодож байгаа. Хөгжим урлаг дан ганц хөгжим биш юм урлагаараа олон улсын хэл нь урлаг л гэж ойлгож байна. Тэгэхээр тэрийг гоё байлгачвал сайн юм болов уу гэж. Хэл мэдгүй ч гэсэндээ ярилцж болно шүү дээ хөгжмөр урлагаар. Тийм шүү бид нар ч та одоо ер нь бол дэлхийдээ интернет юм хязгааргүй болсноос хойш дэлхийдээ ямар ч ялгаагүй л гიშгэж байгаа бидрийг адилхан юм үзчихээ бид нар яг адилхан талхаж байгаа нэг тийм Монгол хэрэг юм гэдэг цаг үе бол шал өөр болцсон тийм өнгөрцөн. Интернетийн бас сайн тал нь тэртэй бас биднийг амар юм соён гээгэрүүлсэн. Флайт болгож байгаа. Флайт. Тэгээ одоо ер нь хаач авч ирэлцсэн залуучууд бүгдээ ийм бодолтой болсон аа гой санагдаж байгаа. Яг бидний үе бид нар ингээд өмнө нь арай тийнейжерсэн чи одоо арай нэг 30 гарцгаасан чи арай нэг тийм бүгдээ ингээд бүгд ингээд ярьж байгаа юм нэв нэгдэл хамтдаа ийм гой бай нэг цул болъё гэдэг сэдвийг дандаа хаа явсан газар ярьдаг болсон байгаа нь үнэхээр дэвшил шүү тий. Бидний үе ирнэ. Тий. Аа жил нэг удаас иргэдэн тэгээд бид нар одоо нэг 100 жилийн дараа амар алхаа. Тэгэл тэрний эхлэн бид нар хийх юм байлээ л дээ. Тэгэл бид нар амар сайн ингээд хичээж дараачин генерашнтэй өгөөл тэгэл. За төлөө. Дээр шууд шууд гарч байгаа бол. За маа одоо хойдол зал уул нэхлээж жоохон парпар гэж дуурчаа сүлдэж байгаа гэд галтгоонд мань тийм шимээ гараад ах шиг байна. Тэгэхээр хэдүүлээ хэсэг завсарлаад Монголчингийнхаа хийж байгаа хоол руу очиж анхаарал хандуулцгаая. Юу лээ. Vibration. Оо яа.